Ихэнх хугацаанд томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн тэдгээрийн нэг нь газрын тос боловсруулах үйлдвэр юм а. Олон засгийн газар давны яригдсан энэ үйлдвэрийг Дархан Уул аймагт барьж байгуулахар болоод байгаа юм. Гэсэн ч одоогоор энэ үйлдвэрийг барихтай холбоотой бэлтгэл ажил хангалтгүй байна. Шатхууны хараат байлаас Монгол Улс гарахын тулд өөрсдөө газрын тос боловсруулах үйлдвэр барих хэрэгтэй. Энэ санал хэд хэдэн их хурл засгийн газар давнан яригдж тухай бүртэ мөн л сайхан санаа шилдэг санлууд гарч байсан. Гэсэн ч олигтой ажил болж байсан түүх байхгүй. Харин алт уурал өдрүүлсэн засгийн газар бүрээр хийх хугацаанд энэ ажлыг дуусгана гэсэн томоос том амлалтыг өгсөн. Газрын тос боловсруулах үйлдвэрийг барих газрыг сонгох ажил эхэлсэн гэж байгаа. Сонгогдсон газар нь Дархан Уул аймаг. Уг нь газрын тосны олборлох үйлдвэр зүүн хязгаар Доромт аймагт байгаач эрхэм ерөнхий сайд 5-5 жил судалгаа хийсний дүнд тус аймгийг сонгосноо хэлээд байгаа юм. Нэгэн сонгогдсон газарт үйлдвэр барихаар болсон ч одоогоор бэлтгэл ажил эхлэх байна. Ямар ч байсан 2015 он гэхэд эцсийн байдлаар хүлээлгэн өгөх шийд гараад байгааг нутгийн удирдлагад дуулгасан гэж байна. Ерөнхийдөө Дархан Уул аймагт нийт боловсруулах үйлдвэр барихаар бол Японы засгийн газар, Монгол засгийн газрын хооронд бол гэрээ байгуулж ажиллаж байгаа. Тэгээд 2015 онд ер нь төлхөр гардуулах нөхцлөөр засгийн газараас энэ хөтөлбөрийг бол хэрэгжүүлэхээр ийм зорилттой ажиллаж байгаа. За аймаг орон нутгийн зүгээс бол тодорхой хэмжээнд энэ инженерийн дэд бүтц системээ зам харахуу гэх мэтчлэн одоо тэр зүйлүүдийг бас орон нутгийн төсвийн хөрөнгөөр, зарим нь улсын төсвийн хөрөнгөөр, ихэнх нь улсын төсвийн хөрөнгөөр энэ ажлыг хийх ийм чиглэлтэй ажиллаж байна. Газрын тос боловсруулах үйлдвэр барихын хажуугаар тус аймагт төмөр баяжуулах үйлдвэрийг барих хэрэгтэйг нутгаар сонгогдсон төрийн төвшөнд онцолж байгаа. Энэ нь ажлын байраас эхлээд нутаг орны хөгжилд нэмэр хандив болохыг тооцоолоод байгаа юм. Энэ утгаараа Дархан Уул аймгийг үйлдвэрлэлийн бүс нутаг болгон хөгжүүлэх шаардлага тулгарч байгаа. Гол нь металлургийн томоохон суур үйлдвэрийн хөгжлийг энэ хэмээр байна. Өнөөдөр бид одоо хаягдл төмрөөс хараат байдлаар Дархны төмөрлөгийн үйлдвэр ажиллаж байгаа. Дээрэс нь улс төрчдийн нэлийн оролцоо байдаг. Тэгвэл хажууд нь ховын хөвчлийнхнийг дэмжиж улсаас одоо дэмжлэгийг үзүүлээд тэгээд төмрийн хүдрийг нойтон баяжуулах, хоргожин төмөр хийх, тэгээд улмаар ширм хийх, арматур хийх ийм одоо нойтон баяжуулалтын үйлдвэрийг эхний ээлжинд бариулах тал дээр засгийн газар дээр орсон Батхойр сайд, Ган Хуйг сайд болон засгийн газрын төвшөнд одоо энийг дэмжигдээд явж байгаа. Анхны одоо бондоос бол эндээс санхүүжилт нь шийдэгдэхээр одоо шийдвэр нь гарсан. Тооцоо судалгаанд гарсан томоохон үйлдвэрүүдийн ажлыг цагаалалгүй эхлүүлгүй эхний байдлаар дахах нийт боловсруулах үйлдвэрийн санхүүжилтэд нийт 600 сая ам.доллар шаардлагатна. Энэ хэмжээний мөнгийг Японы засгийн газраас урт хугацааны зээл хэлбэрээр авахар төлөж байгаа. Барьж байгуулсан үйлдвэрээ ажилд оруулан шатхуун үйлдвэрлэн зарж борлуулан өрө төлөхөөр шийдсэн. Ажил урагштай бол монголчууд нэг их удахгүй газрын тос боловсруулах үйлдвэртэй болох юм а. Шинжлэх ухааны газрын бүрэн эрхийн хуудсанд хийж хэрэгжүүлэх томоохон ажлуудын нэг нь яг харахгүй нэгт боловсруулах үйлдвэрийг Монголд тоо барьж байгуулах тухай. За энэ нэгт боловсруулах үйлдвэрийг барьж байгуулах газраар бол Дархан Уул аймаг сонгогдоод байгаа. За гэхдээ 2015 он гэхэд эцсийн байдлаар нэгт боловсруулах үйлдвэрийг ашиглахад оруулна гэсэн юм тооцоо төлөвлөрийн тухай ажиллаж байгаа юм байна. За хэрхэн ажил үр дүнтэй явагдах нь 2015 онд буюу эсвэл 2016 оны сонгуулийн өмнө та бидэнд тод харагдах болно.